Азырык там балетин театры. Новосибирскийн балет бүжгийн театр. Гихмичлэнгийн 4-5 театрын одоо том жүжигт бүрэлдэхүүнтэй том концерт, гала концерт гэдэг манад болж байгаа чишээ. За дөнгөж саяхан энэ 12 сарын 6-аас 12-ны хооронд Ефремов гэдэг одоо нэг хийм бөмбөлгөөр хойд тул төрж байсан хүн Москвагаас өөрөө зардлаа ангаргаад улаан ууд очоод улаан уудаасаа бөмбөлгөө хооргоод Селингэд буугаа, Дархан буугаа, зөв Улаанбаатарт сайн бууж байна шүү дээ. Тэгэхээр тий, энэ бол одоо хүмүүлийн одоо харилцаа нэ. Монголчууд сонирх Монгол орныг сонирхож байгаа манай Оросын хүмүүсийн одоо сонирхол илэрхийлж байгаа шүү дээ. За өрн цагт бол Монголд машинаар их цугаалж байна. Бүр одоо зориуд туризм хийгээд явдаг юм байна. За бас хой хүн одоо буддийн шашныг сонирхох. За тэр буддийн шашинд одоо сонирхож байгаа сүлдээ ихтгэл өрмшил болоо. Тэрнийг бас Монголд бас нэг юм төв байд юм байна гэж тэнд одоо сонирхох болсод энэ таа нэмэгдэж байна. За тэр энэ төр одоо Оросын холбооны улсын зүгээр нэр усаар нэрэд яах вэ? Энэ хувийн ихтгэл өрмшлийн асуудал. Оросын холбооны улсын одоо холбооны төвшинд яаманд ажилтгий хариуцлагатай одоо тийм өндөр албан тушаалтай хүн буддийн шашин одоо сонирхоод энэ ер нь сонирхолтой сургаалтай юм байт юм байна. Энэ үн дотор энэ Монголд бас энэ чиглэлээр их сонир урсгал байт юм байна. Ирж очиж байх жишээ те. Тэгэхээр хүмүүлийн харилцаа бол бас одоо өргөн хүрээд те. Урлагаар тэр одоо иргэдийн харилцаагаар шашин шүтлэгээр холбогдож байна шүү дээ. За бас нэг жишээ хэлэхэд сая энэ Санкт-Петербург хотын Репни нэрэмжит уран зургийн академиг Монгол залуу төгссөн. Тэр отхон дүндөө гэдэг залуу. Тэр залуу одоо сайн багшийн одоо сайн сургуультай хүн болоод Оросд бас үнэлэгдээд. Тэгээ манай элчин сайдын яамдар зургийн галерей үзэглэн гэл мэтэр гаргасан л да. Тэгээ тэр хүн залуугийн зургийг Оросд их сонирхож байна. Тэр бол голдох Монгол ахыг дурсан зургууд байна. Тэгэхээр тэр чинь тэрүүгээр дамжиж бас хүмүүлийн харилцаа, соёлын харилцаа явж байна шүү дээ. Орос орны соёл Монгол руу явуулах зогсохгүй бас Монголын соёлыг Оросд сонирхож Монголын манай авьяастай хүмүүс өөрийнхөө соёлыг хүмүүс сурталчлах ийм шиг явагдаж байгаа ч тийм. 2013 онд Оросын энэ аялал жуулчлалын байгууллагууд нэг ертөнц Азийн мэр гэдэг юм уу нэг ертөнц гэсэн ийм шийдвэр 13 дугаар зууны үеийн Орос Монголын харилцаа харуулсан ийм аялал жуулчлалын том арга хэмжээ зохион байгуулах гэж Алтан Ордны улс гэж одоо энэ Астраханд байсан болгон мөрийн ойролцоо. Тэр үеийн одоо монголчууд яаж ажиллаж амьдарч байсан юм бэ? Тэний соёл нь юу байсан юм бэ? Энэ нь Оростой яаж холбогдож байсан юм бэ? Гэдэг чиглэлээр одоо аялал жуулчлалын том арга хэмжээ зохион байгуулъя гэдэг Оросын талаас манайхан саналгдсан байх жишээ. Аа манай талаас ер нь оролцох яасан юм гэдэг ажил нь эхэлж байна шүү. Тэгээд энэ тухайн хүмүүлийн харилцаа бол бас өргөн явагдаж байна. Тэр утгаараа та бүгдийн энэ удаагийн нэг удаагийн ирэлт бол ардлаасаа бас сайн мөрийг дагуулна. За бас тэр нэмэгдэж ирж байгаа янз бүрийн арга хэмжээнүүд та бүхэд Монгол сурталчил бол бас их сайн үйл явдал болно гэж бодож байна. Ингээд танай телевизийн нийт ажилт өнө төрөөс энэ нэг ертөнц нэг дэлхий нэг цонх гэсэн нэг л жижиг ха одоо юм бүрэн кимэн дээр бид олуулсан байгаа шашин шүтлгээр ялгараад яах вэ? Өнгөсөөр ялгараад яг үхэл соёлоор ялгараад яг харин нэхтрийа гэсэн энэ агуулгаар хийгдэж байгаа танай энэ нэвтрүүлэг үнэхээр одоо өгөөжтэй үрдөнтэй байх гэж бодож амжилт хүсэж байна. За баярлалаа. Тэгэхээр та бас одоо бид өнөөдөр бол яг Москвад уулзсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр ойрын хугацаанд бас хамгийн анхаарал татж байгаа асуудал бол мэдээж хоёр орны засгийн газар хоорондын уралдаан байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээрээс бас тодорхой асуудлууд шийдэгдэх бах ер нь энэ тул хөлөөл сууж байгаа элчингийн хувьд цаашдынхаа харилцааг ер нь ямар төвшөнд яаж өргөжөөсөө гэдэг юм уу тэр таны байр суурь сэтгэлдлэр бас ярилцлага өндрлээ. Тий. Жил болгон хоёр улсын засгийн газар хоорондын комисс харилцсан ээлжилж хурлаад өнгөрсөн жил бол Улаан Ууд хотод оролцсон Бурятийн нийслэл Оросын холбооны улсын Бурятийн нийслэл Улаан Уудад оролцсон. Энэ жил Улаанбаатар тоглолтно. За засгийн газар хоорондын комиссар ер нь эдийн засаг, шинжилгээ ухаан, техник, худалдааны голдо харилцаа одоо хилцдэг. За энэ худалдааны гол онцлог гэвэл Монгол шинжилгээ газар оролцсон.
За бас Оросын холбооны улсад сонгуулийн дараагаар, ерөнхийлөгчийн сонгуулийн дараагаар шинэ засгийн газар бүрдсэн. Хоёр шинэ засгийн газар аль хэлийн одоо гадаад шинэ бодлого өрдийн бодлогондоо жаахан засвар дотгол оруулаад шинэ агуулгаар одоо ажиллацгааж байна. Тэгэхээр энэ шинэ бодлогоудаа харилцсан уулзаж одоо нэг ясны тохируулах гээх. Нэгдүгээрт. Хоёрдугаарт урд нь хэрэгжүүлэхэд төлөвлөсөн асуудлууд маань ямар явж байна гэдэг нь дүгнэлт зөвлөх зэгнэх. За гуравдугаарт ер нь одоо юу хийх вэ гэдгийг одоо энэ өнгөрсөн хугацаанд юм хийчихэж одоо энэ 2013 онд бид нар юу хийх вэ гэдгийг ярих, дүгнэх. За үүнээсээ үүдэд дараагийн дээд түвшингийн харилцан айлчлалуудыг бэлтгэлийг хангах. Ажлуудын үеэр одоо гарах шийдвэрүүдийн төслийг бэлтгэх. Ийм одоо үр дагаврыг авцрах юм засгийн газрын орондын комиссийн хурал болох юм аа. Тэгэхээр энд Монгол орон их ачаал бүлэгч байна. За энэ одоо Орос Монголын харилцаатай бүхэл асуудал ярина. Тодруулж ярих бол их цаг орно. За тэр л одоо яриад байгаа гадаад худалдаа гэж нэвт төгтөлтний хангамжил гэж байна. Монгол төрөнг оруулах асуудал байна. Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа Оросын үйл хөдлөлийн асуудал гэж байна. Монголчууд Оросын зах зээлд одоо хэрхэн яаж орох юм бэ гэж байна. Яаж одоо манай хөнгөн ба хүнсний үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдийг, уулуурхайн бүтээгдэхүүнүүдийг Оросын зах зээл худалдаалах юм бэ гэдэг асуудал байна. Манайхад ноолуурхан сайхан гоё бүтээгдэхүүн гэж байна. Нарис шидний хийдлэр хийж байна. Энэ сэрүүн бүст одоо тэр үнэхээр хэцээтэй бараа гэтэл бас орж ирэх боломж бас байгаа шүү дээ. Манайхад сайн чанарын экологийн цэвэр бахмахан бүтээгдэхүүнийг өртөө үйлдвэрлэж байна. Оросын зах зээл рүү одоо гарах Оросын хэрэгцээ бол дотоод хэрэгцээ явуул байна. Манай тодлох хэрэгцээ байна. Энэ хоёр хэрэгцээг хооронд нь уулж болох энэ тул ямар цаа бэршил өг нэг арилгах асуудал ярих. Эхмчлэнгээр одоо энэ засгийн газрын орны комиссийн хурал үнэхээр ажил бүгдэд очих болгоор. За баярлалаа.